Яруу найрагч, ерөөлч, магтаалч, гам болдын, үн болдын чи намар юм. Модод нулимсаа хөлмийд чинь насгаж чамайг аргаддаг болохоор чи намар юм. Мойл тунгалгах нь нүдэн завчилгүйгээр толиорох мөрөн чамайг ширтдэг болохоор чи намар юм. Молор эрдний шигтгээг даашинзны чинь хормой дээр асгаж сарн чамд эрхэлдэг болохоор чи намар юм. Мойдхөрхөн мөчөр гараас чинь натгах гэж нулимстай алгаан тэнийлэгдэг болохоор чи намар юм. Бүлээн амьсгал чинь хацар эзгүйчлэх янагшил шиг уяралд намайг автуулдаг болохоор чи намар юм. Бүрэг цэцгийн дэлбээ шиг уруул чинь хацар шүрэг шиг догтлыг зүрхэнд мэдрүүлдэг болохоор чи намар юм. Бүжин зүрхний цохилтод хайрын бүжигдэглэж найргийн мандалд надтай хамт сэнгдэг болохоор чи намар юм. Бүргхэн айлааран бодолт минь нэчимгүйрхтэн шүлгэн тойрмоос дэрвж чадаагүй чи намар юм. Чиний намарт навчистай хамт очоод чиний төрхийг шүлгэндэн урлаж дурлана. Сэр сэрхэн салхинд сэтгэлий чинь хуудас сэрчигнээд сэм сэмхэн санааширт шүлгэнд минь нуусах чи намар юм. Уйс уйсхэн гуниглан уймэг швуудын нулимсыг зохиндан дааж адахтан үерэн өөрөн бодлыг чинь тэмтэрч аргадах мөртүүдэд минь уйсаж хорогдох чи намар юм. Нүдэрэн чамд дурлаж хүсэлдэн тээсэн гэмтээч нүглийн сүүдэр жиндүүлэхгүй гэсэндэн шүлгэн нөмрөг мэтгэж сууна би. Нүүгээ тодох харуулслын олон туслуудаас халахлах гэсэндэн нүгэл хөлдсөн тэврэн хайраар ариусхан тулаацуул сууна би. Үгсийг минь бодолдон хөлчөөрүүлэгч намар юм чи. Өгөөлөхөд сэтгэл хяруутах намар юм чи. Чиний намарт хүсэлтэй чинь учраад чиний мөрөөдлөөр өөрийгөө гойж хайрлана. Мартах төгсөн үнсэлтийг салхиар надад илгээсэн намар юм чи. Маргааш будрах засхантай хамт харцыг нь цэнгүүлэх дагин юм чи. Магадгүй зүүдийг нь сарниулж зөнд туяарах шаргалхан мөнгийн мишэл юм аа чи. Марлын анивчаан тодрон зүрхэнд минь гих самдар юм чи. Нулимсаа нууж догтлол руу минь буцах шувуу юм чи. Намайг өөртөө нь дасгаад навцаас харамлах баясал юм чи. Норсон байдлаа бээрэхгүй ингэрт минь хургасан эрх танхилхан ирвэхээ юм чи. Намайг сансан байдлаа өгөөлхийн зовлонд шунагч намар юм чи. Чиний намарт нууранд чинь нүлдээд чиний үнрээр дарас нэрч хөлчөөрхнөм. Яруу найрагч, ерөөлч, магтаалч, гам болдын үн болт.